За улааны мэнд үзэгчдтэйгээ амралтын өдрүүдээр бол урлаг соёлынхоо зочдыг бол бас уулзуулдаг мөн дээрээс нь шин сонин санааг хэрэгжүүлж байгаа бүтээлч залуустайгаа бас уулзуулдаг. Тэгээд Укага та бүхэнтэйгээ за бас гэрлээ тэгээ танилцуулахад таатай байна. Укас Body Belt брэндийн үүсгэн байгуулагч. Уган цэцэг. За тэгээд өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. Өглөө хэрэг өгсөн бэ? За ер нь бол аягүй сандруу байлаа өнөөдөр. Тэгээд аягүй ирч хүчтэй. Дээрээс нь бас нөгөө нэг маш олон хүмүүстэй уулзсан тий. Зэрэглэлцээр шууд уулзсан гэдэг утгаараас тогтолтой байлаа. За Ука би одоо юм асуугаад мэдхгүй юм руу орчих гээд байгаа юм шиг санагдаад байна. Яг одоо хийдэг ажлынх нь тий талаар тэгээд шин зүйл санаачилж байгаа, шин сонин зүйл санаачилж байгаа гэж сая манай сок гэлээ. Юу санаачилж, юу хийж бүтээж явна. Энэ их ирч хүчээр юу хийж амжуулж явна манай үзэгчид бас хуваалцаач. За яг миний хийж байгаа зүйл бол body build нөгөө нэг биеийн бүс. Яг энэ биеийн бүс нь болохоор өөрөө одоо монголчууд бол биеийн бүс гэхээр бас ойлгохгүй байгаа л та. Тэгэд энэ биеийн бүс гэдэг нь болохоор гадны Европын орноос гаралтай. Европын орныхан бол нөгөө нэг морины тоног гэж ярьдаг штеп. Морь унахтаа нөгөө тоног зүүдэг одоо зорилтын гутлан өмсдөг, малгай өмсдөг тий. Монголчууд бол тэгдгүүлтэй харцсангуу. Яг тийм одоо нөгөө нэг тоногноос үүдэлтэй бүс байхгүй юу? Тэгээд тэр нь ингэж хөгжиж тэгээд юу яасан? Хөгцөөр яваад нөгөөх нь эмэгтэйчүүдийн одоо гоёл болоод зөвхөн эмэгтэйчүүд гэлтгүү эрэгтэй хүмүүс ч гэсэн зүүж байгаа яг ингэ хэрглэж байгаа. Тэгээд энээс үүдэж ингэж явсаар хагаад одоо Монголд энэ орж ирээд жил гаруй хугацаа ойролцоогоор болж байгаа. Би яг нарийн сайн мэдэхгүй байна л да. Яг энийг бол үндэслэхээс өмнө яг анхдагч нь бол бас надаас өөр хүмүүс байгаа л да. Гэхдээ дэлгэрүүлэх одоо нөгөө нэг бусдад хүргэх гэдгээрээ бас юу байна? Харцангуй баг байна тий. Яг Монгол бүсгүүчүүдийн хэрэглээ болгож байгаа хүмүүс нь. Тий, хэрэглээ болгож байгаа. Тэгээд яг их баг хэмжээгээр хуваараа өөрсдөө хийж байгаа хүмүүс бол ганц нэг байгаа. Гэхдээ тийм олон биш. Тийм байна. Нөгөө нэг юм туранхаа муранхаа болж харагдуулахад зориулагдаж хийдэг мөн үү гэж би асуух гэдэг л да. Моделуудтай хамтарч ажилласан байсан. Хамгийн анхны фотонууд мэдлсэн байсан. Тий, ерөнхийдөө одоо манайх яг бүснүүдийн мань өмсдөг моделууд байгаа. Тэгээд тэд нар маань бол яг саяхан удааг байна хэдхэн хоногийн өмнө шин зургууд авахуулаад тэгээ бас тэрийг пэйж хуудснаа л одоо тий бусад сонирхож байгаа бүсгүүчүүдтэй танилцуулсан байгаа. Facebook дээр ямар пэйж ажиллаж байгаа вэ? Ukas Body Belt гэдээ ажиллаж байгаа. Ukas Body Belt. За ингээд нь юу вэ? Ач холбогдол нь гой сайхан харагдах штэ ерөөсөө. Тэгэхээр Ukas Body Belt-ийн зургуудыг бас үзэгчтэй хүргээд эргээд уулзвал илүү сонирхолтой. Ер нь одоо нөгөө юу гэдгийг сая хэллээ шүү дээ. Морины тоногноос үүсэлтэй гэдэг. Тэгэхээр бодвол би бол яах гэж нөхлөр ингээд биеэрээ ингээ оронгуудаа дөргөж мөргөдгүй ингээд нэг тийм зориултаар анх ихэлсэн үгүй юу? Ер нь бол одоо морины тоногноос үүдэлтэйгээр тэрийг хөгжүүлээд эмэгтэйчүүд гоёл болгоцсон. Тэр нь олон янзын загвар байгаад байгаа байхгүй юу? Тэгээ бүр нөгөө хөгцөөр яваад өнгө нь өөрчлөгдөөл, загвар нь өөрчлөгдөөл тэ. Тэгээд зүүхэд их хөвтэйхэн маш гоё харагдуулдаг эмэгтэйчүүдийг тэ биеийн галбирыг тодтогж өгдөг. Гэсэн ч гэсэн бас нөгөө нэг ингээд марилаг бүсгүүчүүд зүүсэн ч гэсэн ялгаагүй, туранхаа бүсгүүчүүд зүүсэн ч гэсэн ялгаагүй. Гоё харагддаг. Энийг бол нөгөө хүмүүсээс тэгж ойлгоод энэ айхтар олон бүснүүдийг чинь те одоо хаан зүүх юм яах гэж зүүх юм ч гэдэг юм уу эсвэл тарган хүн зүүчих юм бол муухай юм уу ч гэдэг юм уу ингэж ойлгоод байгаа л та. Гэхдээ бол тэр тийм биш. Ерөөсөө л гоё харагдах зорилттой. Тэгтээ бас зөөсөн байхад их хөвтэйхэн. Тийм тэгээ биеийн галбирыг бас тодтогж өгнө. Зарим нэг өө савыг дарж өгнө. Ирчүүдэд бол зүүдэг юм байхгүй байгаа ч тийм. Бага зөөж болно. Эрэгтэйчүүд үү? Цээжний юм бүс байна. Хар гэдэг. Цээжний булчинг тодруулах, тодтогч харуулах. Надад зүгээр ийм амьдралаас ургаж гарч байгаа л бэрхшээ шүү дээ. Ер нь нөгөө нэг манай монголчууд ч их тийм бөхтөж явдаг. Тэгэхээр энэ нэг юм хоёр мөрийг ингээд тий нэг эвтэх ингээд татаад ингээд нэг цэх болгоод нэг тийм дадал болгож өгдөг нэг тиймэрхүү бүснүүд бас юу зүгээр бүс гэх үү одоо юу гэх үү? Энэ бүсний их загвар ерөнхийдөө мөртэй байгаад байгаа. Тэнгүүт нөгөө мөртэй ингээд зөнгөт ингээд тэгшрээд бас ингээд бид нь аягүй өвтэйхэн
нуруу аяг тэгшэрж гин гэж юм л да. Гэтэ яг зориулт нь бол тийм биш. Зориулт нь бол эвтэйхэнд харж гоё чимэглэлээ. Түүхийд материалын хувьд ер нь хаанаас авч байна? За одоо жишээлбэл яг энэ төрлийн ч үгүй юм уу дандаа суран бүснүүд харагдчихсан тий. Суран бүснүүд байгаа даа. Би бас анхных нь хэрэглэгчтэй нэг. Тэгээд материалаа хаанаас авж ийн яг энэ төрлийн одоо үйл ажиллагаа явуулах гэж байгаа хүмүүс гэх юм бол ер нь бас олдсон хэр зэрэг байдیں۔ Нөхцөл байдал бас хэр зэрэг байна. Анхлан одоо бизнес эхлэхэд тулгарч байгаа асуудлууд юу байна? За ер нь бол материал нь урдаас орж ирж байгаа. Тэгээд одоо тоног хэрэглэх одоо нөгөө тоногнууд те бусад юмнууд нь бол урдаас орж ирнэ. Тэгээд тэрийг анчаа угсарч хийж байгаа гэсэн үг л дээ цагаараа гаргаад. Гэхдээ энийг бол юу яах юм бол би хувьдаа ингэж бодоод байгаа юм л яг жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүс те эсвэл шинийг эрэлхийлж байгаа, шин юм хийж байгаа, шин юм хийх гэж хичээж байгаа залуучууд Монголд аяг олон байгаа. Тэгээд өөр гэсэн жижиг зүйлүүдийг эхлүүлж байгаа хүмүүс байгаа те тэдгээр нь нөгөө нэг түүхийн үедээ ихэнхдээ одоо дийлэн коммент гэж ярина л да. Гаднаас авчираад байгаа. Тэгээд Монголд ингэж хийж байгаа. Энийг бүр боловсронгуй болгоод Монголоос аваад Монголдо хийждэг бол бас их зүгээр юм болов те. Одоогоор би ч гэсэн бусдын адилгаагүй гаднаас авчираад хийгээд байгаа. Болж өгвөл одоо Монгол бол түүхий дарс ширээрээ айгу мундаг штэ тий. Бүр гадагшаа гаргаад байгаа. Тэгэхээр тэрийгээ зүгээр эндээ боловсруулаад хийх юм бол өшөө илүү одоо давуу талтай, өшөө илүү 100% Монголын брэнд болж хөгжих боломжтой. Тэгэхээр одоохондоо бол гаднаас авж байгаа. Явандаа бол бас энийг 100% Монголын брэнд болгох гэж зорж байгаа тий. Бүр Монголдо бүх одоо түүхий дангадагчдыг бий болгох гэж зорж байгаа. За үзэгчд маань дэлгэцэн дээр харж байгаа ах. Гэрлээ нэг ойлголт авч гинөө. За, ер нь бол загварын хувьд тий УК маань яг одоо өөрийнх нь мэрэгжил гэх юм уу? Бас ямар чиглэлийн хүн бэлээ. Тэгээ яагаад яг энэ body build гэсэн нөхөө бүсийг хийх болсон бэ? Яг өөрөө бас хийхтэй гар бие оролцож гинөө эсвэл бас өөр хүмүүсийн тусламжтайгаар өөр одоо хамтрагчд байгаа юу? Хамтрагчд байгаа. Надаас гадна ямар ч байсан яг одоогийн байдлаар бол 2 хүн байна. Тэгэд гуруула хийж гин гол юмнуудаа бол би өөрөө гаргаж хийж байгаа. Яг миний мэрэгжил гэх юм бол би ч өөрөө олон улсын сэтгүүлч мэрэгжилтэй. Тэс хөндлөн л доо. Гэхдээ бол энийг нэгдүгürt өөрөө аяг сонирхож эхлүүлсэн. Тэгэд хийх гэж бас нэлээдгүй хугацаанд судалсан. Тэгээд эхлүүлж хийсэн. Тэгээд хүмүүс бодож магадгүй нөгөө нэг дизайнер биш хүн те яагаад юм хийгээд энэ ч гэдэг юм уу те. Тэгээд хүмүүс тэгдэг шүү дээ нэг өөрийн гэсэн зорилт тавиад тэрийг айгуу гоё өндөр түвшинд хүрэхин тулд одоо чадах бүхнээ зориулдаг гэдэг юм те. Яг тэрэн шиг би одоо яг энэ body builder эхлүүлээд бас зорьцоо айгуу том зорилго байгаад байна. Тийм болохоор одоо мэрэгчлээ төр зурд нь хаашин тавиад гэх юм уу те. Яг энэ зүйл рүү зориод байна л да одоогийн байдлаар. Би УК-та радиогийн хөтлөгч байхад нь танилцчихсан байхгүй юу? Манай 99.7 радиогийн хөтлөгч байсан. Тэгээд их гоё дуу хоолойтой ямар охин байд юм бол доо гэдэг. Нэгнийг хараад бол мэдхгүй энэ охин яриад байна гэдгийг бол мэдтгүй л байсан л та. Тэгээд ямар ч байсан хөтлөгч байсан. Тэгээд яг одоо хөтлөгчийнхаа дуу хоолойгоор манай телевизийг үзэж байгаа үзэгчдэд зориулаад амралтын өдрийн бас нэг мэндийг хүргэх байхаа. За их төсөөрсөн байна. Яг радиотой холбоотой бол их олон жил байсан л та. Бүр 10 жилээсээ байсан. Тэгээд одоо нэг 2 жил гарны өмнөөс юм да огт ерөөсөн холбоог байчих. Тэгээ яг радиод байхад бол бид нар чинь нөгөө нэг зурагтаар гардггүй. Зүгээр шууд ингээм микрофоны өмнө ярьдаг. Тийм болохоор айгүй чөлөөтэй те гар ингээл чөлөөтэй ярьдаг. Хүн хин ч харахгүй байгаа юм чи хамаагүй шүү дээ те. Зөвхөн тэр яриагаараа дуу хоолойгоороо сонсогчтой л одоо байлдан дагуулж чадчих юм бол зүгээр өглөө басаа шууд одоо нүр амаа бодохгүй гүйж ирээ сууждаг те. Тийм байдаг байхгүй телевизэн хүмүүсээс шалгуур. Гисэн ч гэсэн яриагаараа бас тэр хүмүүсийг байлдан дагуулна гэдэг хэцүүлтэй. Нөгөө үйл хөдлөл дүрс байхгүй байгаа юм чи. Тэгээд яг реклам янз бүрийн юмд ингээл хоолой молоо явах юмнууд байна. Одоо нөгөө нэг радиод байсан үеэд дурсах юм бол одоо би яг тэр үе хаяа дурсахаар ингээд нөгөө 1950 байдаг шүү дээ. 800 1950 руу ингээд залгахаар автомат хариуцлагчаар миний хоол явдаг байхгүй юу. Тэгэхээр би чин дээрээ нэг иймэрхүү юм хийдэг байсан билүү ч гэдэг юм уу те хийдэг байсан штэ ч гэдэг юм ингээд дурсдаг, дурсамжууд сэтэрдэг. Тэгээ шууд ингээд микрофоноор чанга ярих одоо нөгөө эфирээр ингээд ярих хоёр бас өөр ахал та хоолыг өөр сасагчиж магадгүй. Хүмүүс намайг тэгээд укачи ингээд зүгээр ярихаараа өөр хоолойтой.
нөгөө микрофоны ард ороод ингээд ярихаараа бас их өөр халаа те ингээд Харин би бас хоолойг сайн гайхаад байхгүй юу? Тэр дуу хоолойгоор манай үзэгчдэд нэг өглөөний минь түргэж гэхлээр надад Ямар дуу хоолой ямар дуу хоолой вэ? Тэгэхээр 1919 залах систем байна. Заяа. Аха. Гэтэ нэг сонирхол яг ямар дуу хоолой вэ? одоо нөгөө нэг ингээд микрофоноор ярихаар нэг өөр байдаг штэ. Одоо студид ярьж байгаагаас өөр гэх юм уу да те. Тэгж одоо сонсохоор их өөр сонсогддог байх л та. Одоо бол би шууд ингээд хэлэх юм бол яг байгаагаараа хэлэх гээд байна л та. Яг л энэ хоолоогоор хэлнэ штэ те. Өглөөний минь түргээс сонсогч та те. Энэ өдрийг хөвчлөлтэй цаахан өнгөрүүлээрэ та бүхэн даацж байгаа л үсэ те. Өдөр бүх ярьж хүчээр дүүрэн инээмсэглэлээр дүүрэн байгаарай ч гэдэг юм уу те. Ингээд яг байгаа. 19:50-аар залгаж үзье. Тэг тий. Тэ 19:50-аар залгаж үзье. Тэр бас радиогийн хөтлөгчдийн онцлог бах л да. За, болроо. Харж ин л да. Царай бүр их таалагдсан бай. Царайтай. Тэгээд нөгөө түрүү хэлэхэр нөгөө фэйсбүүкээр норж харж ин л да энэ бүснүүдийг. Тэгээд зүгээр нэг л юм дээр бид эрүүл мэндийн тал дээр асууж байгаа шүү. За нөгөө янз бүрийн бүс цаг зүгээд ингээд амар хашилтай хүмүүс байдаг хөөхнүүд. Тэ? Тий төмөр төмөр аршилтаа гэж байж идэг. Тэгэнгүүт одоо энэ зүйлт маань бол дийлэнх нь арьс болон төмрөөс бүтчээ тийм үү. Тэгэхээр за хоёр асуулт байгаа. Нэг нь загвар дээр одоо юу гэдэг мэдээж манайх нэг бусдаас онцгойхыг хүсдэг те. Нэг юм нэг л байх ёстой гэдэг дээр. Тэгэхээр арьсан дээр нь тоогоолгож янз бүрийн хээнүүд хийж байгаа юу? Магадгүй дардс хийгээд өөрийнхөө нэрийг дардс хий гэж бичүүлж байгаа. Шин санаанууд хэлж өгөө дээ шүү дээ. Нөгөө талаас за одоо энэ хийгдсэн байгаа төмөр тоногнуудыг магадгүй өөрөө түүхийдээ авчирч өгөөч юм уу те мөнгөөр ч юм уу монетер юм уу ингэж хийх боломж байгаа юу? Ер нь бол захиалагчийн 100% одоо хүсэл сонирхлоор хийж байгаа. Захиалгаар хийж байгаа. Тэгээд захиалсны дагуу одоо бүсээ бий болгож байгаа учраас тэр хүн дуртай загвараараа те дуртай одоо материалаараа сонгож болно. Материал маань өөрөө одоо арьсан, суран гэдэг ингээд олон төрөл байна л да. Тэгэхээр зөвхөн лидрийн материал сонгож болж гин, бүр арьс сонгож болж гин тий. Эсвэл лак материал сонгож болж гин. Тэгээд өөрт нь бусдаас онцгой бас тийм тоног ч юм уу тий. Өөр зүйл хийхийг хүсэж байгаа бол тэрийг хийлээд хийлгэж байна. Тэгээ магадгүй нөгөө нэг юм ланз ч юм уу сая сүүл нөгөө чимгээгчдэр нэг асуудал гарсан шүү дээ. Чимгээгч нөгөө нэг юм нөгөө барт арслантай нэг юм зүйл зүүгээд хөтлөж. Тэгэхээр яг тэрэн шиг би юм хэлгээд байхгүй юу. Хуучны ингээл хүн болгонд янз бүрийн сонин идея санаанууд байж идэг шүү дээ. Би бол яг одоо нөгөө нэг Америк кинонд гардаг шиг юм бодоод байгаа байхгүй юу. Парк ингээд зүүчдэг те. Нөгөө нэг FBI-ийн орж ирэхээр зүүдэг. Ингээд зүүчээд буугаан чинь. Ингээд зүүгээд тэр шиг ингээд утсаа энэ лугаа ингээд төрөвч ингээд ичдэг тийм юм хэлмээр байгаа байхгүй юу. Тийм биш үү те. Эдэлт нуцаа гэдэг эдэлтэн төрөвч ээждэг ингэж гаргаж ирдэг ч юм уу те. Тагнуулч залууч юм шиг явж байгаа юм шүү дээ. Гэхдээ энийн жоохон нэг мөргийн уцаа гаргаж ингээд иргүүч юм. Хэлгэн гот энэ ч нуцаа игээд энэ ч төрөвч ээждэг ч юм уу. Тийм бас нэг тийм юм. Ингээс шууд гарч зүүмээр л байгаа. Тийм байж болно те. Болно. Тийм за окей ингээд надад ямар ч нэг тимийг хийж өгөхөр бодлоо баярлалаа. За. Энд ч байдаг нь бууны хэлбэртэй. Зүгээртээ уцаа хийцэн. Тэгснээ уцаа гаргацсан бүрш та ингээд дэлгэн. Нөгөө талд нь төрөвч ээц ингээд болчих واخхой. Нөгөө Германд янз бүр юм авч явахгүй, цүн хурж явахгүй, түнт хийхгүй гэсэн үг. Пижакны дотор өмсчтэй тийм. Пижакны дотор юун ч дотор өмсч болно. Ялангуяа залуучууд бол нөгөө нэг эмэгтэйчүүдийг янз бүрийн барьдаггүй шүү дээ тийм. Тийм тохиолдолд бол бас хэрвээ сонирхчих юм бол болно. Гэтэ энэ бүсний хувьд гэх юм бол илэгдэхгүй юм байлээ. Энд чинь одоо жишээ нь ингээд яг одоо бүслэгийн дээр ирж байгаа бол тэлээ гэх юм бол нааш цаашаа бол байнгын хөдөлгөөнтэй байгаа шүү дээ. Энэ бүс бол яг ингээд цээжин дээр ингээд барьчихж байгаа болохоор нэг юм хөдөлгөөн орохгүй, идэлгээ орохгүй юм шиг санс. Тэгэхээр нэг хийгдэж байгаагийнх бол яг насаар л баг нэгийг хийлгээл насаар хэрэглэж юм шүү. Тэгээ боддог байхгүй. Хүүхнүүд л илүү их юм ингээл юм боддөг юм бол өсөхгүй л дээ. Хэрчүүд бид нар ч юм бас ингээл дилс бол иймэрхүү юм байвал бас авчихсан ингээл хараад ингээл боддог. Яг авъя гэдэг юм байхгүй шүү дээ бид нарт. За эрчүүдийн гоёл хэраад юу гэдэг нэг цаг бүгж тэгэл гацж байгаа л үү. Манай хоёр залуу өнөөдөр хамгийн ганган дээр байгаа. Хоёулаа ирвэхээ. Гүш дахиад ганган болно шүү дээ. Энэс ганган болно шүү дээ. Хоёулаа бабочкагаа зүтсэн нөө. Харин хоёулаа бабочкагаа. Тэр нөгөө эрчүүдэд зориулсан зах зээл гэдэг дээр бас мэдээж эрчүүдээ бас мартаж болохгүй. Магадгүй яг ингээд хийчдэг юм төрөвч уцаа ярих л багтал. За магадгүй баянаад бол ингээд хутгаа хийдэг гэж болж байгаа. Тогооч нар те. Заазраа гаргаж ирээ лөө. Тий. Байж болохгүй энэ чинь бас нэг тийм сонин шийдэл واخхой. Манай хин хоёр тогооч л ерөөсөө тиймтэй олмоор юм байна тий. Тэр өчнөө олон 100,000 төгрөгийн бараг сая мая төгрөгийн хутга мотхнот тавьждаг хүмүүс юм л шүү дээ. Хэзээ ч ирэлгүй амьдралд нь ирэлгүй мэрлэхгүй гэдэг. Тэгэхээр амин гол нөгөө одоо яг тэр санаа чи заавал тэрийг бол амар олон ирчүүд сонгоно. Айгүй олон ирчүүд сонгоно. Сахан санаа. Төрөвч уцаа 2 батад. За
хүн ер нь ингээд нэг хүссэн зорьсон зүйл рүүгээ явж байхад бас нэг ядран зүдрэн гэсэн зүйлийг умартаал их хөдөлмөрлөдөг шүү дээ. Одоо Лукагийн яг тийм байгаа л үе яах гэж бодож чинь дөнгөж бизнес нь эхлээд тэгээд үзэгчдэд хэрэглэгчдэд бас таниулж байгаа тийм ээ. Тэгээд магадгүй чамтай адилхан яг одоо өнөөдөр өөрийнхөө одоо боломж болцоонд тулгуурлаад нэг одоо жижиг хийж чаддаг зүйлээ бизнес болгочих юмсан, брэнд болгочих юмсан, үзэгчдэд хэрэглэгчдэд тустай зүйл хийчихсэн ингээ бодож байгаа залуучууд байгаа хэл та. Тэг яг одоо энэ зүйл дээр хэн чамайг сэтгэл санаагаар дэмжиж гин? Дээрэс нь одоо яг ингээ урагшлах хүч болж байгаа зүйлүүд чи юу байна вэ? За ер нь бол мэдээж яг хамгийн ихэнд хажууд байгаа хүн тань. Тэгээд манай нөхөр бол надад маш их дэм болдог. Тэгээд юу ч болсон би одоо ингээд нөхөртэй хэлдэгтэй. Би надад ийм санаа байна. Би энийг ингэж эхлүүлэх гэсэн, ингэж хийх гэсэн ингээд ярьдаг. Тэгэхээр надад одоо за энэ нь юм байна, энэ нь тийм байна. Наатанда ингээд хандвал яасан бэ гэдэг ингээд зөвлөгөө өгдөг. Тэгэхээр тэр их хэрч хүчийг хамгийн эхлээд хажууд байгаа ханаасаа авч ийн. Тэгээд гэр бүл хайртай хүмүүсээсээ те хүүхдээсээ тэгээд хайртай ээж аваасаа те ер нь тийм хүмүүсээс авч ийн. За мөн дээрээс найз нөхөд болоод бас дэмжиж байгаа хүмүүс байна. Ямар гоё юм хийж байгаа юм бэ гэлтэй урам өгөөл те найз нь ингэж дэмжиж, найз нь тгийгээл өөрсдийнхөө чадах чинээгээр жижигхэн зүйлэр ч гэсэн дэмжиж байгаа их бол байгаа. Тэг яг надтай адилхан бас юм олон залуучууд байгаа гэж би бас бодож байгаа. Тэгээд эдгээр залуучуудтай ингээд бас нэг юм хамтарч ажиллах гэх юм уу? Нэг талаараа бас дэмжлэг болохоор гэх юм уу нэг юм санаа байгаа юм л да. Санаа биш л да одоо хэрэгжүүлээд ерөнхийдөө 60% явж байна. Нэг юм дэлгүүр нэх гэж байгаа. Тэг яг ихний ээлжин дэлгүүрийн маань бол нэг гол зорилгыг би одоо ярих гэдэг юм л да. Тэрний юу вэ гэхээр яг надтай адилхан ингээд тэ чанартай дээрэс нь Монголд үйлдвэрлэж байгаа өөрсдөө хийж байгаа бүтээж байгаа жишээ нь одоо маш гоё брендийн юм хувцснуудыг бас бий болгож штэ залуучууд цүнх хийж болж байна тий цүнх хийж гин төрөл хийж болж байна тэгээ дээрэс нь хувцснуудыг бол бүр төрөл брэнд хийдэг гэсэн байна өөрийн гэсэн брэнд гаргацсан залуучууд маш их байна л да тэгэхээр тэдгээр бүх одоо залуучуудын нийлмэл нэг юм цогц дэлгүүр байвал гоё юм байна тий. Энийг тэгээ зөвхөн зорж орж байгаа хүмүүс бол мэддэг. Одоо нөгөө төрөний өглөөний бодроогийн ярьжсэн асуудал шүү дээ. Яг зорж орж байгаа хүмүүс бол мэддэг. Энд ерөөсөө л 100% Монголд хийсэн. Монголын түүхий дээр Монголд хийцэн. Гэхдээ тэр хүн зориулсан ахиж байхгүй. Тий, ахиж байхгүй. Хэрвээ хүсвэл яг тэрнтэй адилхан боловч арай өөрөө захиалж болно. Гэхдээ тэр нөгөө хүний тухайн хүний санхүүгийн шатамжаас шууд шалтгаална. Тий. Гэхдээ тий, сонголттой. Гэхдээ чанартай байна. Чанартай байна. Дээрээс нь одоо нөгөө нэг брэнд хэрэглээ гэдгийг бий болгох шүү дээ. Брэнд гэдэг чинь өөрөө л хамгийн нэгдүгээр чанар байгаад байгаа шүү дээ, тий. Тэгэхээр маш сайн чанартай, хийц маш гоётой. Дээрээс нь Монголд 100% ерөөсөн Монголд бий болж байгаа ийм юмыг зардаг юм дэлгүүр бай. Тэгээд үнэн нь бол одоо залуучууд ингэж яриад байна л да. Монголоос худалдаж авах гэхээр Монголынхаа нөгөө нэг баялаг бүтээж байгаа залуучуудыг те Монгол хэрэглээг брендийг дэмжих гэхээр айгүй үнэтэй байгаад байна. Тэнгүүт нөгөө нэг урдаас ч юм уу айл эсвэл гаднаас орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнүүдийг сонгоод байна гэдэг ингэж идэг штэ. Тэгэхээр ийм бас үнэтэй биш те айл болохоор боломжийн үнийг бас санал болгож ивэл зүгээр байгаа байхгүй юу? Энийг яг өглөө ярьжсэн байхгүй юу? Яг тэр Швейцарт ийм дэлгүүр байсан. Том дэлгүүр яваад орно. Дандаа ингээд загварын бүх төрлийн хувцас хийдэг ингээд одоо бидний яадаг нэг дизайнерууд сурцсан. Хүн ороод надад тэдэнд төгрөг байна. Би яг өөртөө зориулсан нэг юм өмдөлтөй болмоор байна гэд хэлэхээр дизайнеруудаас өөртөө сонголттой. Дизайнерууд нь одоо зэрэгэлтэй гэсэн үг. Шууд сонголтыг энэ хүн дээр тэгээд тэр хүн дээр шууд очиод би очиод өөрийнхөө хүссэн хэмжээгээ өгөөд доогуур нь жоохон нарийнхан баймаар байна гэдэг юм уу дэнчэнэ сэмрэлттэй баймаар гээд бүх юмаа хэлээд материалаа сонгоод нөгөө хүн зөвхөн тэр хүн зориулаад тэр бүтээлийн хийж өгөөд араас нь явуулдаг. Яг ийм болчоосоо гэд бид гур яг өглөө яриа сууж ирсэн. Ийм дэлгүүртэй болчвол гоё юм байна ингээд Монголд ингээд бүх төрлийн одоо үгдээ тэгүн тэндээс ороод цүнхээ аваад курти аваад цамцаа аваад өмдөө бүх юмаа хийлгээл тойрол гараа явчихдаг багт. Болчих жоох. Би энэ нэмгийг авснаас хойш эфирийнхаа өдөр болгон зөөж байгаа. Энэ болохоор бас Монгол брэнд ахгүй Силэнгоо гэдэг брэнд. Энэ жилийн одоо шинэ жилийн бүсгүүчүүдийн сонголт бол ихэнх нь энэ Силэнгогийн аксессуаруудыг зүүсэн байлаа. Тэгэхээр яг өөрсдийн гэсэн дэлгүүргөө мөртлөө үзэгчд болоод хэрэглэгчдийн одоо маш их сэтгэлийг татсан ийм одоо үйлдвэрлэлийг хийж байгаа залуучууд байгаа. Манай Red Hero-гийнхан байна тий. Тэгээд одоо маш олон залуучууд нэгдээсээ хоорондоо тэгээд улам их одоо танигдаасаа хэрвээ ганцаараа магадгүй тэр түрээсийн үнийг одоо дийлэхгүй ч юм уу тэр дэлгүүрийг нээж амжихгүй байгаа бол дим димэндээ хамтдаа нийлээд гуруулаа дөрүүлээ нийлээд нэрийн бүтээгдэхүүнийхаа дэлгүүрийг нэгээд цаашдаа бас Монголын үйлдвэрлэгчид маань маш олон болоосоо гэсэн хүсэл байна. Дэлгүүр хаа нэгдэж байгаа.
Дэлгүүрийг одоогоор бол 13-т яг байраа сонгоод дөнгөж эхэлж байна. Гэхдээ бол бас нөгөө нэг маркетингийн талаасаа те өөр бусад хамтрах ажиллах хүмүүсийн талаас бас холбогдож байгаа хүмүүс байна. Тэгээд телевиз үзэж байгаа залуучууд ч гэсэндээ тийм ээ холбогдож болно шүү. Тэгээд бид хамтдаа бол айгүй их зүйлийг хийж чадна, бүтээж чадна те. Зөвхөн залуучууд гэхгүй маш их одоо энэ зүйлд хичээж байгаа, зүтгэж байгаа, эхлүүлсэн байгаа. Эсвэл магадгүй тодорхой хэмжээний амжилтанд хүрсэн байгаа залуучууд маш их байгаа. Тэр тэдний бүгдийн те урайлж байна. Тэр хамтраад айгүй гэр гэртээ ингээл хийгээд байдаг. Биш те. Зүгээр юу гэдэг үйлдвэр шиг үйлдвэрийн дамжсаар ингээл парк гээл хэдэн зуугаар нь үйлдвэрлэдэг биш. Тэ. Яг зүгээр тухайн хүнд нь гээл ингээд гэтээ чанартай мэдээж тэр хүний хөлс хүч бүх юм шингэх үнэлэгдэх ёстой. Ингээд явах хэрэгтэй. Яг тэр гадаадын орнд юу гэдэг нь handmade гэх юмгууд амар үнэтэй. Хамгийн үнэтэй. Манай болохоор handmade гингууд нэг Монгол барааны дэлгүүргээд орохоор хамгийн хямдхан юм. Тинчээ арьсан төрөв чинь 100000 төгрөг мөртлөө хужаагийн нэмэн төрөвч орж ирэл хажуудалд нь 100,000 тавьсан байж идэг л байна. Тэр handmade яг тэр нөгөө нэг гар урлал нэг хүнд зориулсан бүтээгдэхүүн гэдэг дээр бол маш их анхаарал хандуулах хэрэгтэй. Тэгэхээр яг залуучууд маань ч гэсэн яг энэ дагуу одоо үндэсний үйлдвэрлэгчид тэ энэ залуучуудаа илүү их дэмжиж илүү их боломжийг нээж өгөөд хөрөнгө оруулалтыг ийшээ нээе гэсэн. Зөв. Ядаж нэг хэсэг нь хөгжинэ. Тэ? Ирчүүдийг бити мартаарай. Ирчүүдэд бас гоё Гой зүйлүүдийг зориулж болно шүү гэдэг. За тэгээ Монголынхаа залуучуудыг дэмжиж, Монголынхаа бүтээгдэхүүнүүдийг худалдаж авъя. Мэдээч хэрэг монголчуудыгаа санхүүжүүлэх ёстой. Бид хамтдаа л байж урагшилнаа гэсэн энэхүү санааг бид амралтынхаа өдрүүдээр төдийгүй одоо дугаар болгоноор үзэж та бүхэндээ хэлхийг хүсдэгэ. Баярлалаа уугна. Баярлалаа. Тэгээд ETV телевизийн хамт олон бас их баярлж байдаг. Яг тэгэхээр мэдээж хүн болгон мэдж байгаа баялаг бүтээгчдийг хамгийн нэгдүгээр дэмждэг те. Мундаг хамт олон шүү. Тэгээд та нарт маш их баярлалаа. Монголын залуучууд гэсэндээ ийм сайхан дэмжлэгийг аваад илүү өрч хүчтэй, илүү сайхан зүйлсийг хийж бүтээгээд те. Хамтдаа нийгмэл хүчээр урагшилцгаая гэж хэлмээр байна. За УК-тай нэгдэхийг хүсэж байгаа залуучууд байх юм бол УК-ас Body Belt дахиад хэлээ те. УК-ас Body Belt гэсэн Facebook пэйж байгаа. Утсаар нь холбогдоод хамтдаа дэлгүүрээ нээгээд удахгүй бид гурав худалдан авахаар очих болно шүү. За баярлалаа хүрэлцэн ирсэнд.